Бүгдээр нь өдөр мэндийн хүргэе. Сайн байцгаана уу? Өглөөний мэнд хүргэе. За, одоо өглөө болж байна. Өглөөний 10 цаг болж байна уу та. Дөнгөж би сэрчээд өглөөнийхөө цайг уучаад байж гин. За, тэгээд өглөөнийхөө арьс арчилгааг хийх гээд хамт хий гэж удаад. Ер нь бол өглөөний арьс арчилгаан дээр нэг их маск энэ төр тавиад идэх байхгүй зүгээр ингийн цэвэрлэгээ хийгээл тоонер одоо витамин C, тос, нарны тос гэлтэй ерөнхийдөө өглөөнийхөө хийдэг юмнуудаар хийдэг. Тэгээд өнөөдөр яг хуу жоо маск энэ төр тамиар санагтаанд манай нөхөр ажил хөдөлтөд гадуур гараа явцсан. Хүүхдүүд лагер дээр эмээ өвдөг байгаа. Тэгэхээр гэрте ганцаараа сайхан маск тавиад тий. Модлын маск гэж та нар сонсч байсан өмнө грабер маск гэж хэлдэг. Салонд орохоор тий, салонд ороод ингээл хөвтөнгүүд чинь ингээл янз бүр юм гой түрхчихсэн аа. Нэг нунтаг юм устай зуураад тавьснаа. Нөгөөх нь юм зөөлөн ирзэн шиг болчих та. Тэгээ тэрийг ингээл хуулаад авдаг. Тим гой маск гэдэг шүү дээ. Тэгээ тэрийг тавьсны дараа арсних гой юм зөөлөн уян атан тэнд булбраа олчдаг шүү дээ. Тэгэхээр тэрний одоо гэрте тавьдаг хуулбар аахгүй. One thing гэдэг брэнд байгаа. Cloud Nine Albiosaг орлуулдагддаг. Хавар Солонгост явж байхдаа One thing брэндээр очиж зочилсан. Тэгээд захирал болон менежертэй нь бол зайгүй гоё байсан. Юу нэг энэ хуу айс гэнгээр байх та. За, энэ маскыг яаж тавьдаг вэ гэхлээр энэ чинь дотроо хуурай, нунтаг гэсэн шүү дээ. Тэгээд ийм аяга бэлтчихлээ. Аяган дотроо хийгээд хоёр албыг авбал хоёр албаг ус, гурван албыг авбал гурван албаг ус гэд яг тэнцүү. Тим хэмжээтэйгээр хойлно. За, магадгүй юу авах вэ? Нөгөө One thing гэд брэнд их нэг экстрактууд гэдэг шүү дээ. Хочуна кардата ч юм уу эсвэл синтела ч юм уу. Тим экстракт тоонерүүд байх юм бол тэрнтэйгээ хольж болно. Тэгээд би бол бустай олчих гэж бодлоо. Хүн богт бас тим экстракт байхгүй байж магадгүй тий. Би өмнө нь хэрэгжилжсэн байхгүй. Тэгээд буцаагаад би ийм авчдаг юм аар авчсан байсан. За, тэрийгэ тайлаад ингээм гот юм. Гуурил шиг багац. Хадад хоёр албаг бол яг л болоод исэн тийхтэй. Усаа жоохон айхуухан. Одоо хоёр албаг ус биш. 2.5 албаг ус исэн чи надад болоодсэн. Хит өтгөн байхаар чи энэ чинь нэг юм сонио. Гоо ингээд спред хийж өгч чадахгүй те. Хит шингэн байхаар чи ингээд доош ууртаад аягүй төвхтэй те. За, усаа хийлээ. Хоёр албаг хагасыг хийчи. Зүгээр л ингээд зурчих. Яг надад уг нь маск тавьдаг нөгөө нэг юм. Юу исэн бохгүй юу? Спайчула байсан бохгүй ирзэн юм. Яг маскны зориулттай. I'm from me. Штрийг олдгүй. Сүүлд маск тавчаа галтгоон тавьсан байсан. Манай нөхөр аяг угааж хассан. Тэгээд хайчгүй яа. Сургуугаа алга болчихлаа. Зоорно. Цемент шиг чиг шиг. Тэрнээс нэр хань маань гой алсан магаас тэ нөгөө. Будаадсан би харах уу. Чи нэг юм сонин цэнхэр, чимшиг, purple, чимшиг нэг сонин. Багацсан чин цагаан юм будгаар будаад. Тэгээд хин хараа яг хэвэр байгаас тэ. Хин бол яг хэвэр гэдэг юм л. Тэгээл идэрлүү нгой ороод тэгээд энэ юу ихгүй будагч биш эмүүс гэдэг юм билий. Кодор ингээд өөрөө өнгө гаргаж болдог. Битээр л зүгээр ингээд цагаанаар ингээд утцсан. Тэгээд ер нь бол ингээд өрөө мань юм цэлийгээд нэх гой болцсон. Зүгээр усан суртай юу ихгүй эмүүс ихгүй тэгээд зүгээр ингээд дээрэс нь будчихдаг. Ханаа ч юм уу обоогоо ч юм уу ингээд будчихдаг. Тэгэнгүүтээ дээрэс нь хамгийн гой юм нь угааж арчиж болдог. Ямар ч үнэргүй ингээд буцны дараа ингээд өнөр өнөр ерөөс өнөртэйг айгуу гоё юм блэ. Муу айл Hermes дээр байгаа самхуа гэдэг ийм дэлгүүр шүү. Маш их хүн асуугаад исэн бүр яаж бодов аа гэж тий. Маск ирчихсэн аа юу цемент яриад тэгээ бодог болоо авчлаа сайхан хатуур. За, маска тавь. Би сая цэвэрлэгчээрээ цэвэрлгийгээ цэвэрлээд тоонердод байж байгаа аахгүй юу? Ер нь бол маск тавих бэлэн гэсэн үг. Камерныхаа төлөнд хараал. Чи та. Энэ аймар тийм юу яадаг? Гой юм жигт ингээд тавьчих юм бол дараа нь хуулахад их амар. Басахад нэг гой тавьчихдаг гэж хэвлэг. Уруул амбам гэдэг мэт мэт гэж тавьчихдаг гэсэн. Яг уу салон кэр тий бид нар ингээд хийх гээд үзээд байт. Ихтэй нөгөө нэг яалтчгүйл хүмээр юм тавилах ч айгүй гой юм биш. Маск цааск тий. Өөрөөр гэвэл яг уу тэгээд мэдээж цаг зав энэ төр орлож байгаа учраас амар тий. Нимгэн тараагад бол хэрэггүй. Одоо юу гэдэг нимгэн зүгээр ин түртдэг шавар маск энэ шиг тэгчгэлэр хуулахгүй жохон сонио. Би энэ маскнаас хүлээж байгаа юм одоо хүлээдэг юм тий. Тайвшруулах, улайлт багасгах тий. За, миний арьс бол нэг их одоо эмзэг биш тий. Арьсны уян хатан чанар хэр сайжиж байгааг би харахыг их хүсдэг. Уян хатан чанар сайн байж ийж арьс өрчлөөтгөө зөөлөн юм чанга тий. Хүчлээтгэв.
тийм байхыг хэлж байгаа шүү дээ. За одоо ингээд би бүтэн тавьчлаа. Яг л таарлаа. Дусцсан. 15-аас 20 минут тавина л да. Тэгээд бариад үцгэр юм шингэн биш, нэг юм ирзэн шиг болцсон байдаг. Тэр үед нь хулаад амна гэсэн үг. Би өмнө нь нэг хэрэглэсэн сайнны хэрэглээ гэдэг чинь дахиад хоёр хэрэглэхээр боллоо байна. 3-аас 4 удаа хэрэглэдэг гэсэн. Би болохоор яг 4 хэрэглэж байна. Аа эн чинь бас дажгүй үнэтэй шүү дээ. 7-8 мянга л. Дажгүй нэг шит маскны олон үнэтэй. Тэгээд 4 удаа ингэ тавьчих гэдэг чинь бол. Айгуу айтхам. Зяа. Тэр хооронд нь энэ одоо маск гэхтэй борлуулдаг альбиса борлуулдаг Cloud 9 гэдэг дэлгүүрээс ирсэн билегийг зодлох уу? Хүмүүсээ надад тэдний ажилтнаа лавгаа хүргэж ирлээ л дээ. Би бод гисэн гинэ. Энийг айгүй царайлгаар нь авчиж өгөөрэй чи муха олгож болохгүй шүү. Яг ингээд царайлгаар нь өгөөрэй гэдгсэн чинь яг царайлгаар нь авчирсан. Лавгаа даваа ирлээ. Тэр хөрх ингээдсэн мэрэд ингээд орж ирсэн. Маск кит явуулсан байна. За, эднийх угаасаа юу яадаг? Маск кит ингээд борлуулдаг. Дотор нь гой гой маскнууд байх шүү. За, эхлээвч гэсэн зургийг авчий. Хөрх харагдаа тий. Энэ ингээд хүн дөхөлт айн хөрх маск. Ингээл шит маскнууд. Айгүй тийм ингийн regular хэрэглэх туфта маскнууд байна бол яалтчгүй Cloud 9-ийн маскнууд байдаг. Beeplane. Энэ яг миний туфтын маск штеп. Sika for Comi mask. Энэ бол штеп best one штеп. Үнэргүй ямар ч нэмэлт fragrance байхгүй, alcohol энэ төр байхгүй. Найрлахын хувьд бол үнэхээр сайн. Тэгээд одоо нэг тослог хийж тослог үүсгэдэг гэдэггүй. Өнгө тавчаад ингээд шингэн гут ингээд арьсаа амар гоё юм. Чангарсан юм шиг мэдрэгддэг. Үнэхээр гоё маск. Оо миний дуртай Secret Key. Essence-нд нь бол үнэхээр хайртай. Galactomess-с агуулсан. Арсын гэлгээ хийрүүлэл туяарлал явчихдаг. Энэ шийд маскнд бол бас маш их дуртай. Би бүр хитэн хайрцгийг ч дуусгаснаа бол бүр санахгүй. Үнэхээр гоё маск гэдэг. За COSW гэдэг ийм брэнд гэдэгчтэй My Real Skin Facial Mask. Энэ Cucumber. За ер нь бол миний арсны онцлог болон төрлийг маш сайн мэдж байна. Явуулж байгааг нь харахад хараа. Aloe-тай байна. Cucumber, green tea. Яагаад надад ийм маскнууд явуулж байна вэ гэхэлэр би тослог холимог арстай батар гаргахаа учраас надад хүнд төрлийн маск явуулаад батар битгий гаргаасаа гэсэн би ийм гоё маскнуудыг явуулсан байна. Баярлаа. Ай пач энэ. Шинэ гарчиж. Цэрэнцэн, Cloud 9, love yourself. I love myself. Sin brightening serum. За итгэр. Итгэр бол маш их хөөрхөн брэнд байгаа шүү дээ. За COSW cleansing water бичин шинээр ирсэн юм шиг байна. Миний харж байгааг үзвэл Beeplane шинэ маск байна. Mung bean pore clay mask. Энэ хүчлэлтийн шавар маск биш үү? Mung bean-ийг идчихсэн болохоос биш түрхчихсэнгүй. Mung bean-ийг би нэг амо detox ингээд хийж хат өнгөрсөн зун штэ. Амо detox бариад ингээд хөвлийн хэсгэрээ нэлээд сайн яасан. Банга хавтгай болж өгсөн. Тим детокс хийсэн бичлэгмээ нэр YouTube-д орсон байгаа шүү. Манг биен найруулж уулахад идэх юм билээ. Тэрний шавар маск нэж штт. Яасан гоё юм те. За миний хэрэгжилж үзээгөө бас шинээр гарсан маск энэ явуулсан байна. D-Alba гэж байгаас Z-Alba. За энэ брэнд Cloud 9 ирсэн шинээр. Вау. Z-Alba ч юм бүр сте амар брэнд Soko Glam гэдэг. Ер нь бол Америкт ахт бол би сте. Би стайлаастай тэгэл аваад идэх гэсэн дээр энэ надад хамгийн таалагддаг юм нь No Sebum Cleanser, No Sebum Peptide Moisturizer for Oily Skin. Тэр бол үнэхээр гоё. Яг тослог арсан зэрэгсэн. First Spray Serum гинэ. Цацдаг eye travel-тай юу харагдсан тэр ах шиг байна. А бас юм цацдаг serum. Одоо ер нь бол их нүүрэнд юм хөрөхгүй байна солонгосчод. Нүүрэнд юм хөрөхгүй шууд ингээд аль болох цацуулаад ах юм. Mist цацал, essence цацал, serum цацал бараг тосоо цацчих юм шиг. Нүрээ ингээд үрээд ингээд түрхээд байхгүй ингээд цацаал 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 болоо. Яг тэр нөгөө нэг түрхэлтээрээ хүн чинь нөгөө дэшин доош нь олгоод тосмасаа ингээд түрхээл нүрээ улам өөрө үрчил гэдэг учраас цацдаг зүйлс ер нь бол их гарах тусмаа сайд. UV essence waterfall mild 100% mineral гин шүү. Нарны тос байна. Дахиад UV essence waterfall бас sun cream байна. За хоёр төрлийн нарны тос байна. За нарны тосон дээр нь яг энэ хоёрыг зэрэгцүүлээд харьцуулаад харьцуулсан судалгаа хийгээд ревю хөрөхтэй таатай байна. Нимгэн дүрхсэн хэсгэр ингэж хожоод амар сонирм болс тээ. Тэгэхээр бүтэн нимгэн ингэж дүрхчихэр нэг ийм л юм болно гэсэн үг. Зузаан дүрхэх хэрэгтэй ахна шүү дээ. За энийг доороос нь гоё ябал. Аа өгдөх нь. Үлснийг нь тэгээд угааж олно. Эсвэл шууд
тонер падаар ч юм уу арчиж болно клензинг уорор арч юм уу миний энэ хажууд талаа арч басна хажууд шаарч шүү тэний яхан нүний юу л та мэ гараал гэж хэлмээ дээ идэ чинь өн зөөлөн болохоо арч гэдэг хүү арьс мэдрэгдэх мэдрэмж нь аймаг гоё их гоё зөөлөн болчихсон А тонер падаар арчиж И одоо иймэрхүү маск тавьсан юм чинь хилүүд туу маа одоо серум ч юм уу тийм их байна. Хийгээд хэрэггүй ах гэж бодчихын зүгээр сайхан чийгшүүлж тос түрхэд нарны тос түрхчихье. Кладайнд борлуулагддаг Робектин Клейн гэх туслаг ирсний хөнгөн бүтцтэй хурдан шингэдэг түрхэд. Гадаа чи өнөөдөр яасан сайн уу? Бор очрох гэдэг юм шиг тэгсэн ирнэ наар харагдчих юм шиг. Round lab борчж байна. За энэ гэхдээ mild up гэдэг энэ юутэйг нь төрөх чинь энэ майл ап нарай клаб найн зарахдаг санагддаг. Энийг зүгээр яг амтлаг дээр очиход өөртөө билгэлсэн л тээ. Энэс төрөх чинь. За энгийн борсч үсэн ч гэсэн айгуу гоё. Дөнгөн. Тэгье. Нарны тусаа төрөхчлээ. А надад амдсан баярлаа. Rubber mask тээ modeling mask хамт тавьж үзүүллээ. Ерөнхийдөө бол тээ эмзэг болон мэдрэмт хий те тэгээд маш сайн одоо гүний чиг өгөх зориулттай тэгээд нэлен тим одоо юу амаргаа тослогоо хариулаад одоо балансжуулмаар байгаа арсаа гоё зөөлөн болгомооргаа салоны одоо кэри гертэ амаргаа хүмүүст энийг санал болгох чинь гертэ ингээд нэг тавиарэ за ингээд дараагийн бичлэгээр уулзлаа түр баяртай өдрийг сайхан өнгөрүүлээрэй